Үргэлжлүүлээ би таа хүмүүсийн сонирхолтой сургалтыг хүргэх гэж байгаа. За би түрүүн бол зочин гэж андуурч хэлсэн бол ер нь манай зочин байх л та. Манай хэрэг гарч одоо уцахгүй гэхдээ таа хүмүүс шууд сургалтын хүргэх болно. За Рио де Жанейро руу, Бразил руу 7 сарын хугацаанд аялаад түүнийхээ сацуугаар нөгөө юу яасан байгаа. За тэгээд тэрхүү зургуудаараа үзэгдлэн гаргасан байлээ. За энийг нэг хүлээсэн бэлтгэсэн сургалчлаг байгаа. Миний хувьд бол Бразил орнд бол 7 сарын хугацаанд амьдраад аялах боломж тохиосон. Тэгээд тэр шумаар бол явсан. Тэгээд мэдээ очоод яг зурга дараад явж байхад бол маш сонирхолтой санагдсан л тэгээд тухайн орны соёл, зан заашил, за тэгээд цаашдаа уугуул иргэдийнх нь амьдрал сонирхолтой санагдсан учраас тэдрийг монголчуудаа хуваалцъя тий. Тэр зүйлээ бас 130 төлөв бас авчихж байгаа. Тэр сайхан үе тохиолдолд бас нэг гаргаж байгаа. Тэгээд мэдээж энэ бол бидний хувьд хол нэг санагддаг төр Бразил орныг ойртол нь танил хий гэсэн төр зорилго. Тэнд очиход бол жишээлбэл маш гоё үр амьсгалтай тийм. Маш гоё далаатай, маш тийм тайван газар учраас хүмүүс нь тэрийгээ таадаг тайван гэдэг нь лээ. Бразилчууд нь монголчууд аюу гал цогтой тийм. Одоо аюу байнгал ингээл дүмжиглээл ингээл дуулаад халуун засалт орноор нь төсөлдөг бол эдгээр яг цаг дээрээ яг амьдрал дээр бол маш тийм тайван хүмүүс байдаг. Энэ маань уур амьсгалаас нь болмолдог гэж би ойлгосон. Тэгээд ер нь бол хэрүү шуугаа гэдэг их тайван юмыг хүлээж зөвлөж чаддаг ард юм. Яг уурхийн төрлөөр агуулсан одоо тэгээд бүжиг юм болоо бүжиг хөвжм тэр одоо байгалийн гэдгийнх нь одоо хийдэг нэг одоо амтны арьс коко өрөмлөг өрхийсэн тэр хөвжмүүд дээр их гоё хөдөлгөөн тэрийгээ тэр ритм гардаг тэр ритмдээ маш гоё бүжиглдэг тэрээр бол бүжиг хөвжм илүү бас гэж аа тэгээд уран зураг бас зураач хүний хувьд бол зургийн алма шансарсан тэгээд бол мэдээж маш олон үндэстний ястал исэн хэрэгтэй тэр утгаар бол тийм олон юм иддэг олон орны тийм соёл аа тэгээд маш ч үе абстракт модерн за мэдээ зинхэр ногоон шар тийм төвнийх нь үг шиг яг тийм үгтэй ерөөхдөө тэгээд зинхэр гэдэг нь яагаад тэгэхээр монголчуудтай адилхан тэнгэр их гоё монголын тэнгэр шиг их гоё зинхэр тэнгэр зинхэр зинхэртэй хоёр дахь бол Бразил тэнгэр зинхэр үг тойтол гэдэг араараа гээд тийм болохоор тэр өөртөө аюу зинхэр үг дуртай тэгээд өөр зинхэр үг өөр аюу гэдэг нь өрөө дүнхээ тийм нэг гоо тайван зүйл юм билий гэсэн тэгээд нөгөө тийм нөгөө хүмүүсийн характер тийм заагаа ярьдэг тэгэхээр зарим нэг зураг бол яг л байгаар гарсан. А зарим нь мэдээж жоохон өнгөний жоохон сэргийлт гэх юм те. Чүн тийм байсан орсон. Тэгэхээр яг хагас мэтэн те. Тийм бол байхдаа байгаа үесийг бол анх удаа л харсан. Тэгээд маш гоё. Эдгэр хүмүүс бол мэдээж маш гоё тайван, гоё орчин, маш гоё цагаагаар гоё зүйл хүмүүс эрүүл хүнсээр эхлээд ингэж байгаа нь бол гоё санагдсан. А тэгээд очиод хамгийн сэнэ санагдсан монголчуудтайг адилхан гэсэн л та. Цөрөө гараад чинь хаврын нэгэ жижиг гэж хэлдэг юм уу? Өндөр намын адилхан ч гэдэг юм уу? Төрхөө өгдөл Ааз тий. Тэр утгаараа бол царай төрхт нь бол маш гоё сонирхолтой. Их ойр. Энэ л нэг хамаатнууд донд ороод тарсан юм шиг хэрсэн ч лөө. Тэр эмгтээ бол сонирхолтой. Тэр эмгтээ байх хугацаанд өдөржин гомдол ерөөс эмээхгүй байсан л та. Яг нэг характераараа ерөөс эмээхгүй. Тэгэл нилээ хүлээсэн энэ хэрэгтэй нэг л гоё юм уу тэрнээс би хүлээгээд байсан л таа. Тэгээ нэг акшн би яг камера гаргаад тэгээ яг дарсан чинь тэр хэрэгтэй тэр өчлөгийг нэмсгэсэн л хэрэг. Тэгээ тэр акшн авч чадсан. Яг дараагийн нэг секунд нь дараагийн нэг секунд нь нөгөө хэрэгтэй чинь энийх болсон. Тэгээд магадгүй бид бодсон л таа. Энэ хэрэгтэй нэмсгэл зүгээр нэг хуурамч нэмсгэлээ. Яа тэрний хэрэгтэй магадгүй хоёлын амар адилхан байна. Тэр нэг л ойрхон юм шүү гэдэг тийм нэг гоё дулаанх байдлыг. Тэгвэл би сайн хэлсэн дээр энэ гоё дулаан. Тэрийг л маш гоё олон төрлийн уран зурдаг. Тэг тэр гоё байхлын гоё тогтолцоо юм. Жохныч гэсэн монголчууд тань ил байт нэг жижигхэн өрхөн. Тэгээ та яа кофе шороп би кофе уусан. Яа тэгэхээр Бразил уу одоо кофений их орно шүү дээ. Тэр утгаараа за мөн хот бол энэ гой орчин аа кофе гой кофений өнрээр илүү хүмүүсийн гой тэр орчинд нь тэр гой кофений өнөрт илүү гой оруулах гэсэн л тэр утгаараа кофег оруулсан. Аа тэгээд энэ гоёын дэрс байгаа. Тэгээд гоёын дэрсэн дээр
говийн дэрсэн дээр. За тэгээ Бразилийн Амазон байрладаг хатаас уул. Монголд лам гэж хэлдэг ариун цэцэг. Тэр цэцгийг одоо дээр нь тагаад кофе одоо шоврагаар кофег орлуулаа. Тэгээ нэг юм их гоё айхын тогтолцоо. Тэгээ мөн дотор нас өвөглийн өрнөд бол байгаа. Тийм өрнөд, өрнөд. Тийм болохоор бас тэр гоё яг холоос авчирсан шүү дээ. Тэгээ тэр гоё ийм гоё Амазон бол өөр ийм гоё баялаг. Ийм Бразил маань ийм гоё айн байхлаараа үнэхээр баян гэж мэдрүүлэхээр сэтгэл яз сэтгэлээ бол ёс илүү гоё натурал байдлын болгоо. Манайх нэг шар аттай байсан шүү дээ. Тэгээд энэ бүтээл маань өөрөө тийм ийм шар бас юм хатаас өвмөлийг олс болон цаасаар хослуулад ингээд тариа гарч байгаа юм шиг бокстой ч юм уу тийм гоё хөдөлгөөнийг оруулсан. Тэр хөдөлгөөнийг оруулсан тэрүүгээр бол Монголынхан баг таймшинтай бол зориулж үлээсэн. Тэгээд хоёр талаараа харах боломжтой гэдэг утгаараа яг хоёр шилээр ингээд авчиж үлээсэн. Энэ бол кокоор хийсэн, коконатор хийсэн цүнхийг лөөсөр хэлбэр бол байшуулж тавьсан. Эмэгтэй ч үлдэх сонирхож байгаа. Тийм. Энэ ч мэдээж нөгөө юунд арай зөөлөх мэдэжтэй. Тэр үед ингээд юу хийгээд цахилгаан хийгээд ингээд цүнх болоод бас биднээс судлаад тэгээсэн юм байна. За хоол нэгсэн үс айгүй гой ногоо жирсэл идэх гэдэг байх гэж байна тэ. Бразилчууд айгүй махсаг шүү. Монголчуудтай адилхан. Хая тэгээ 7 хоногийн хэд өдөртөө бол чураста гэж ярьдаг. Мах шарж ирдэг. Ийм ресторанууд гэдэг зөвхөн бахаар үйлчилдэг. Маш олон төрлийн мах ингээд хэрчээж өгдөг тийм сонирхолтой. Тэгээ махан нэг туфтаа. Тэгээ мэдээж жимс ногоо хэлэх нь. Монголчууд энэ төстэй шүү. Hola, obrigado.